Thought I saw your face today, but I just turned my head away, your face against the trees. But I just see the memories as they come, as they come. And I couldn't help but fall in love again. No, I couldn't help but fall in love again. I saw it glitter as I grew and loved it while I never knew. I thought this place was heaven sent, but now it's just a monument in my mind, in my mind. Сайн уу, Намнаа? Сайн уу? Амьдраад 16 жил болж байгаад баяр хүргье. Тэгээд бид нар айл хэдэн 16 хүрсэн. Миний найз л хамгийн сүүлд нь үлдээд байна. Тэгээд удахгүй тий гом авч иддэг болох нь шүү дээ. Өмнө дэлхийн зургийг даруулах нь шүү дээ, тийм ээ. Тийм. Гом идэх насанд одоо л хүрч байгаа шүү, албан ёсоор чи. Тийм. Хоёр. Ингээл болно шүү дээ. Тийм, баяр. Баяр. 16 нас хүрж байгаа Намандаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. 6 жил миний ээж шиг, нөхөр шиг намайг ингээ халамжлал хяллаад яваад байдагт баярлалаа. Би чамд талархдаг. Тэгээд би чамд одоо хайртайгаа хэлчихье. Хайртай шүү. Тэгээ одоо би чамд төрсөн өдрийн мэнд хүргэнэ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгээ би чамайг одоо үнсье. Happy birthday. Өөрхөн мама надад төрсөн өдөр. Love. Сайн уу, Намнаа, дэги байна. Тэгэхээр ийм байна. Шулуухан хэлчихье, чи манай яг охин дүү шиг. Тэр болохоор чи амар тэ надад эелэг хэсэг дотно санагддаг. Яг л охин дүү харах болгондоо би чамайг боддог гэсэн үг. What the fuck, ямар заваарсан юм бэ? Өөрөөс ирсэн. Гэхдээ яг 2009 оны 12 сарын 28 чиний оршиж эхэлсэн өдөр. Тэгэхээр төрсөн өдрийн мэнд. Энэ ангийг тийм хүчээр те ингээд тохиолдлоор л энэ анги нийлцэн ч гэсэн би чамтай бол танилцсандаа баяртай байдаг. Зөвхөн чамтай биш, ер нь бүгдэнтэй л танилцсандаа чамтай байдаг л да. Гэхдээ чи ойлгож байгаа, зарим хүмүүс арай жоохон ингээд ингээ ийм төвшний тийм бусад зарим хүн ингээд миний дүү мүү ингээ ийм төвшний чинь байдаг. Одоо уулны төвшнийхэн гэж те чи аюу ингээд за би нэг тийм шударга болох гэж байгаа юм шиг, элдэг байх гэж байгаа юм шиг, мал болох гэж байгаа юм шиг хажин ярьчлаа хараалаарай. Сайн уу, миний охин, чамдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. 16 нас хүрчлээ миний буцаад нь. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Үргэлж хүндэлдэг шүү. Найздаа 16 насныхаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Үргэлж хажууд байж тусалж дэмждэгт баярладаг шүү. Happy birthday, queen. За, хайрт охиндоо Монгол улсын иргэн болж 16 нас хүрч иргэний үнэлгээ авч байгаа энэ өдөр нь төрсөн өдрийн халуун баяр хүргээд охиндоо хайртай шүү гэж хэлье. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй найзуудтайгаа. Хайртай шүү. Үнсье. Hello, Цомоо байна. Тэгээд Намандаа 16 нас хүрч байгаад нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Happy birthday. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Яа. Тэ одоо насандаа нэг нэг насыг нэмсэн түр баяр хүргэе, одоо 17 дөнгөж хүрч байгаа. Яа. Тэ одоо цаана дахиад за нэг 70 жил байна. Тийм. Тэгээд одоо яг хүү яг хүү. Happy birthday..